Angel on the track. On the track. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Чиний нэг нөглөө шинэн тэл өмсөөл зүг мөрөн гаргаал хэмрэ сайхан сэргээл аав ээж ах хийш дүнш тахан зоолгоо хамгийн өндөр настай буурлын та ойчно хундан цагаан өргөөгэр доотор нь таван үе хэвэн боо ууц мууц бууц маш тав идэж гэр боо дүүрэн засан ба харин гэр эцтэй минь мэдэн зоолтоо Монголын сайхан ёс би гэдэг та нар мартаа байж та нэрээ би юу мартаад явч аа тийм ихнэр нөхөр хоорондоо золгож болдгүй харин би энэ жил доллартойгон золохгүй байж та буруу ирчлээ юу лээ энэ хэлж болохгүй гэсэн чинь одоо тэгээ яах юм бэ хөөе хурдан дахилтаа өгөлтөө өөр арга байхгүй яаж би хурдан дахилтаа өгөлтөө. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Жил ганц болдог энэ сайхан баяраар удаан уулзаагүй хамаатнуудаа уулзаад нэг нэгэнд аваарал хүүхдүүд нь тоглоал томчууд нь ярилцал нэг галас нөгөө нөгөө алиас гэсэн гидсэн дүүртэл өврөөн түнтэйтэл бууз идэн бэлэг аав найлаасаа ингэж явсаар 7 хоног бүгдээрээ гэхдээ яхав зүгээрээ мууг ёс биш Монголын ёс. За тэгээ Монголын сайхан зоолон минь сар шиндээ сайхан шинлээрээ. Ой юу вэ? Тус болоо гэсэн. За тэгээ та бүхэн минь Монгол сайхан өв ёс заншла хайрлаг хамгаа алж сайхан байцгаагаарэ. Оо за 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 сар шиндээ сайхан шилцэх. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу. Цагаан сар болох сайхан. Энэ бол миний сар шинэ тухай дуу.